Баярлаа. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын зорилго нь Монгол хүн бүрийг эрүүл мэндийн даатгалд хамруулж, даатгалын доктортой санг бүрдүүлэн, даатгуулагчийн хэрэгцээнд нийцсэн эрүүл мэндийн чанартай тусламж үйлчилгээг худалдан авдаг үйлчлүүлэгч төвтэй нийгмийн хариуцлага бүхий менежментийг хэрэгжүүлэхэд оршно гэдэг ингээд зорьсон байж байгаа. За, нэг хэдэн асуулт байна. Нэгдүгээрт энэ агентлаг байгуулагдсан сая энэ үндэсний зөвлөлийн гишүүд хэлээд л багшгүй байна л да. Агентлаг байгуулсан зорилго нь энэ зөвл агентлагт орж ирж байгаа гишүүдийн санаачлагтай, алсын хараатай, стратегтэй энэ одоо бодлогын хүрээнд шинчлэл хийлгэх гэж л энэ агентлаг байгуулагдсан гэж нэгдүгээрт харж байгаа. За, энэ хүрээнд одоо яг энэ зорилгыг биелүүлэхэд энэ ажиллаж чадчихэв үү? Энэ баг бүрэлдсэн үү? Үр дүн гарч ийн үү? За, хоёрдугаарт бидний одоо өвчтнүүдийн хамгийн өдөр тутмын амьдралд юу өгдөг гэсэн ачаалл өгдөг гэсэн юм бол эмнэлэг төвд чимжлүүлж байгаа мөртлөө эмнэлгээсээ биш гаднаас эм тариа авдаг байсан. Энэ асуудал одоо асуудлыг шийдэх гэж их хурл засгийн газар бас нэлээ санаачлагтай ажиллаад байна гэж хараад байгаа. За, энэ амьдрал дээр энэ асуудал бас 100% одоо шийдэгдэж чадчихэв үү? За, 3 дугаарт энэ сая инхтэй даргаан хэлж байгаа бомтуудаар энэ хичнээ та нар сайн ажиллаад бомтуудаар энэ хяналтгүй эмнүүд бас орж ирж байна гэж байна. Энэ дээр агентлагийн хувьд та нар байр сууриа, гадаад харилцааны яам, энэ бомтууд, гайл тийм ээ, хил гайл энэ одоо холбогдох байгууллагууд руу шаардлага тавьж ажиллаж чаддгүй, та нарын дуу хоолой одоо хэрэг хүчтэй гэдэг юм бэ? Ер нь энэ тал дээр шаардлага тавьсан уу гэдэг энэ асуултыг бас асууя. За, дөрөвдүгээрт энэ Завхан аймагт ялангуяа наслагдсан аймагт нэлээд тохиолдож байгаа. 1000-аас доош хүн амтай энэ наслагдсан сумын эмнэлгүүдэд гүйтгэлээр тооцож байгаа систем тохирохгүй байгаа талаар маш их гомдол гарч байгаа. Тэгэд энэ одоо коэффициентийг нь өсгөх тал дээр хизээ энэ асуудал шийдэгдэх юм бэ? Энэ гүйтгэлээр санхүүжилснээр энэ яг улсын хэмжээнд нийтдээ тэгш тийм ээ бидний одоо энэ зорьсон үр дүн одоо гарч ирж чадж гэнэ үү? Гарч ир одоо хизээ гарах юм бэ гэдэг асуултыг бас асууя. За, эрт илрүүлгийн үр дүнд 3.3 сая хүн хамрагдсан давхарцсан тоогоор гэдэг нь энийг нэг тайлбарлаж өгөөч. Давхарцсан тоогоор гэдэг нь ямар учиртай юм бэ? За, миний одоо байнга хилдэг зүйл бол одоо шаардлагат байгаа. Энэ дээр би төдийлөн бас хариулт авч чаддгүй. Ер нь бол саяны энэ эрт илрүүлэгт эрүүл мэндийн даатгалын сангаас олгосон энэ 67 тэрбум төгрөгчин бол зориултын дагуу биш шүү дээ гэдгийг та нар өөрсдөө надаар хэлээлтгүй мэдж байгаа. Цаашид энэ эрт илрүүлэг, нийтийн эрүүл мэндийг сайжруулахад эрүүл мэндийн даатгалын сан одоо энэ мөнгөө алдахгүй, өөрөөр хэлбэл яг одоо энэ байгуулагдсан зорилгынхаа дагуу ажиллаж чадах уу гэдэг энэ асуултуудад хариулт авъя. Тэгээд тодруулъя. За, эрүүл мэндийн сайд чин зөрг асуултанд хариулна. За, би агентлагт холбоотой асуудлыг эми агентлаг ярьллаа гэж ойлголоо. Яг нь эми агентлагт болсон нь бол сайн хэрэг гэж би бол хэлээд байгаа юм. Гэхдээ бас ажилд бас үнэхээр одоо тийм ахис гаргасан үгүй л одоо бас асуудлууд бол байна. Ядаж энэ агентлаг маань одоо өөрөө бас одоо хөл дээрээ тогтож чадаагүй бэрхчээгөө төлөвшөөг асуудлууд байна. Одоогоор орон тооны хуулийн дагуу томилогдсон дарга байхгүй, өмнөх дарга нь хуулиусаар халагдсан гэж шүгэн шийдвэр дээр явж байдаг. Дараагийн даргын томилолыг эхлээд ажлын байрны сонгон шалгуулт зарлалдаггүй нэг байдалтай. Өөр юм гэсэн бас байр байхгүй, UBH гээд байшинд одоо төрөөсөн одоо байртай, өөрийн одоо байртай болох шаардлагатай бол байдаг. За, дотоодын зах зээл дээр борлуулагдж байгаа эмийн одоо хяналт баталгаажуулалт одоо хийх бас боловсон хүчний чадвах нөөц бас айнгүй байна. Шаардлагатай байгаа тоног төхөөрөмжийн бас дутагдaltaй холбоотой асуудлууд бол байна гэд. Агентлаг өөрөө асуудал шийдэхгүй өөрөө бас нэлээд тийм асуудал болцсон газар бол байгаа. Энийг одоо нэг нуугаадах юм бол алга. Тийм учраас бол энэ агентлагийн өснө өөрийн байлтаа болох тоног лабораторийн тоног төхөөрөмжийг нэмэгдүүлэх боловсруучны чадахыг одоо бэхжүүлэх хуулийн дагуу бас нэг томлөгдсөн дарга маргахтай хэрэг болох гэдээ бас нэлээ хийх ёстой яамны зүгээс хийх ёстой юмд бол байгаа. Энийг бид нар
бас авчаад хэрэгжүүлнэ гэж бол бодож байна. За сумын эрүүл мэндийн байгууллагууд хүн цөөтэй, хүн ам цөөтэй анслагдсан одоо сумуудууд бол энэ эрүүл мэндийн гүйцэтгэлийн санхүүжилтийн арга бас нэг тийм одоо оновчтой биш бол байгаа гэж би бол яриад байгаа. Энэ бол асуудал бол яг бодиттой бол байна. Сумын эрүүл мэндийн байгууллагуудын төсвийн бүтц ч гэсэн бас тийм шүү дээ. Ер нь бол төсвийнхөө нэг 85% нь улсын төсвөөс авдаг. За 15% нь л эрүүл мэндийн даатгалын сангаас тосом зүйлсийг үзүүлэх төлөө гүйцэтгэлийн санхүүжилт авч байгаа. Ийм төсвийн бүтцтэй газар дээр энэ гүйцэтгэлийн санхүүжилт их тоо сайхан болж байгаа гэдгийг хэлэхэд бол үнэхээр бас учир дутагдталтай. Тийм учраас бид нар энэ газар зүүн коэффициент хийж тарифын өөрчлөлт хийгээд ингээд өөрчлөлт хийгээд 7 сарын 1-ээс энэ одоо шинэ одоо тарифаа санхүүжилт одоо санхүүжүүлэх юм одоо боломжийг нь бүрдүүлээд ингээд ажилд 7 сарын 1-ээс болвол ажиллаулна. Ингээд тарифын одоо өөрчлөлтөөр бол санхүүжилт олгон. Хоёр дахь асуудал нь би эрэгтэл оны засгийн газрын хуралдаанд энэ төсвийн тухай хуулинд өөрчлөлт оруулах юм хуулийн төсөл өргөн барьж байгаа хаврын чуулган завсарлагаас өмнө байнгын хороо бас хилцээд батлаад дүүрэх сайн байна. Сумын эрүүл мэндийн байгууллагууд санхүүжилтийн үлдэгдэлтэй гарвал өөрөө захиран зарцуулах эрхгүй төвдрүүлэн татдаг юм хуулийн заалт байгаа. Энийг сангийн сайттай ойлголцсон ингээд хамтраад хуулийн төсөл батлаад үзүүлэлт батлаад их хурлд засагт оруулж байгаа ингээд энийг бас шийдээд өгчих юм бол үлдэгдэлтэй гарсан эрүүл мэндийн сумын эрүүл мэндийн байгууллагууд үлдэг санхүүжилтээ бас өөрсдөө санхын захиран зарцуулалт эрхэн одоо нээгдэх юма гэж бол бас нэг боломж бүрдэх юм шиг бодож байгаа. За эрс тэлрүүлэхтэй холбоотой асуудал дээр өнгөрсөн жилийн 5 сараас бол эхэлсэн. За өнөөдрийн байдлаар бол нэг над төгсөн мэдээлэлээр нэг хүн амын манд 30% нь л эрс тэлрүүлэхт хамрагдсан гэсэн юм бол таа байгаа шүү дээ. 30% нь л хамрагдсан гэсэн юм бол таа. Энэ дийлэнх нь бол 16 хүртэл насны хүүхдүүд бол байгаа. Хүндрэлтийн юм түрүү нь би хэлээд байгаа. Яг хөдөөгийн иргэд ялангуяа хөдөөгийн сумын иргэд аймгийн төв дээр одоо очиж энэ вакцинхаа илрүүлгэнд одоо үсрэлт гүсэхт орохдоо яг хүндрэлтэй учраас бол энийг нь одоо бид нар хуваар одоо грап одоо гаргаж аймгийн төв дээр нэгдсэн имлэг дээр очиж эртэлүүгт одоо орох ажлыг нэлээд зохион байгуулж өгөхгүй бол тийм бас энэ удаашралтай бол ийм байгаа асуудлууд байгаа. Энийг нэлээд бид нар нэлээд бас сайжруулах чиглэлээр бол анхаарна гэж бодож байна. За бомбтой холбоотой асуудлуудыг эмийн агентлаг хариулъя. За эрүүл мэндийн даатгалын сантай холбоотой тэр нөө эрт илрүүлэгт гарсан зардлын талаар бас асуусан тийм ээ. За 3 номрын микрофон эхлээд хариулъя. Дараа нь 1 номрын микрофон бимсрэн дарах гүцээд хариулъя. Баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр манайх бас англиг байгуулагдсанаар хяналтын хувьд бас байцагчдын эрхийн асуудал нэлээд хууль эрх зүй зохицуулалт жоохон тутмаг байсан. Тэгээ сая он гараад эмийн хуулийн дээр шинжилсэн юу нэмэлт орсноор байцагчдын эрхийг сайдаас авдаг болоод тэгээ хяналт шалгалтаа эрчимжүүлсэн байж байгаа. Тэгэхээр бид нар энэ хүрээндээ бас зах зээл дээр илэрсэн хяналтаар илэрсэн зөрчилтөд холбоотойгоор галийн ерхий газар тухай бүр мэдээлэл өгөөд хамтарч ажиллах асуудал яригддаг. Тэгээ энэ хүрээндээ бид нар сая 20 дугаар хуулиар 2 удаагийн төрийн байгууллагуудын хамтарсан сургалт уулзалт хийсэн. Тэгээд мөн одоо шууд хэлхэм хэмжээр нэлээ энэ юм орж ирж байгаа гэдэг байдлаар шууд хэлхэм хэмжээнд зөвшөөрөлтөө аж ахуй нэгжүүдийг хамруулад сургалт хийгээд явж байгаа. Тэгээд цаашдаа бол нөгөө одоо дахиад 6 сарын сүүлээр бас яг айл дээр хяналт хийж байгаа байцагч нар дээр хамтарсан сургалтыг хийхээр айл ерөхийн газар та төлөв юу хамтраад явж байгаа. Тэгэхээр ерөөдөө бол энэ имийн асуудал бол ганц агентлагийн асуудал биш. Айл айл байгууллага хамтарсан асуудал байна гэдэг утгаараа бол хамтраад явж байгаа гэсэн. За эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын дарга бимсрэн дарах хариулъя. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. Нэмэлт хэвтэж байгаа мөртлөө ар гэрээс нь эм тариа авахулаад байгаа гэж байгаа. За бид нар бол энэ эрүүл мэндийн даатгалын тухай хуульд заасны дагуу чанартай тусламж үйлчлэгийг худалдаж авах хэрэгтэй. За энийг бид нар энэ тусламж үйлчлэгийг чанартай гэдгийг бид нар юугаар нотолдог? Ямар одоо үе шатуудаар энэ дээр хяналт тавьдаг вэ гэхээр цахимын төвөрчлсөн газар дээр хяналт, за мөн иргэдийн хяналтыг хамт бид нар явуулж байгаа. За энэ дээр бол иргэдэд одоо нөө СМС үйлчлэгээ буюу мессеж үйлчлэгээг бол бид нар энэ иргэд тусламж үйлчлэгээ авсан иргэдийн утасны дугаар руу мессеж үйлчлэгээ явуулж байгаа. За энэ дээр бол одоо бид нар бас дүн шинжилгээ хийгээд энэ дээр асуумжууд байгаа. Таныг эмнэлэг твтж авах хугацаанд ар гэрээс чи эм тариа авахулсан уу? Өөр эмнэлэгт шинжилгээ үзлэхт явуулсан уу гэх мэт юм асуултууд байгаа л да. Таны сэтгэл ханамж хэрвээ гэд. Тэгэхээр энэ эм тариа авахулдаг гэсэн
энэ асуумжинд хариу өгсөн тохиолдолд бид нэг газар дээр нь хяналт тавиад, тэгэхээр одоо яг сая зөвхөн 3 дугаар сар дээр 1.6 сая төгрөгний эм тари авахсныг буцааж өгүүлсэн байгаа иргэнд. За энийг бол зөвхөн буцааж өгүүлээд зогсдоггүй, бид нар бас гэрээ дүгнэхдээ энэ дээр бол одоо зөрчлийн оноо болгож тэр эрүүл мэндийн байгууллага дээр гэрээ дүгнэхдээ нэг зөрчлийн оноо болгож өгч байгаа. За мөн энэ ар гэрээс нь авахсан эмийн дүнтэй дүүцхүүц санхүүжилтийг дараа сарынхан санхүүжилтаас суутгаж авах эн гэрээн заасны дагуу ийм ийм арга хэмжээг авахулж байгаа. Тэгэхээр бол одоо эндээс бол нэлээдгүй үр дүн гарч байгаа. Эрүүл мэндийн байгууллагуудын эмнэлгүүдийн эм тариандаа эм эмнэлгийн хэрэгслэлтэй зарцуулах төсөв бол тодорхой хэмжээгээр өсөж явж байгаа. Энэ бол одоо эм тариа авахулдаг байдал бол одоо багасж байгаа гэдгийг бол бас нэгдүгээрт хэлмээр байна. Ийм арга хэмжээнууд аваад явж байгаа. За, Балжины баяр сайхан гишүүн тодруулъя. За нийтийн эрүүл мэндийг сайжруулах зорилгоор энэ засгийн газраас эрт илрүүлэг гэдэг энэ төсөл арга хэмжээ хийж байгаа. Тэгээ яг өнөөдрийн байдлаар аймгийн төвд хийж гэнэ гэж байна. Захуу аймагт жишээлбэл ганцхан хотоодны дурантай. Тэгээ энэ аймагуудын зарим аймагуудад одоо хөгжлөөрөө жоохон дороо явж байгаа аймагуудад бол энэ эрт илрүүлэг чинь үнэндээ яг чанартай хийгдэх ямар ч боломжгүй байгаа. Энэ дээр одоо ямар арга хэмжээ авах юм? Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ эрт илрүүлгээр өнөөдөр хийгдснээр хідэн хүний ямар төрлийн ямар шатанд явж байсан өвчин эмгийг илрүүлсэн бэ? Хүүхдийн эрт илрүүлэг хүүхдүүд илүү хамрагдаад байна гэж байна. Хүүхдүүдийн шүдний өвчлөлт одоо хэр байгаа тоо баримт статистик байна уу? Тэгээ яг энийхээ үр дүнд бид нар дараа нь юу хийх юм? Энэ эрт илрүүлгийн яг үр дүнг сонсъё. За, эрүүл мэндийн яам хариулна. Эрүүл мэндийн яамнаас хариулъя. Оюун цэцэг дараа хариулъя. 1 номерын микрофонд. За, оюун цэцэг дараа хариулъя. Баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. Ерөнхийдөө бол энэ эрүүл мэндийн байгууллагууд дээр байгаа эрт илрүүлэг өрчин сэргийлэх үзлэг шинжилгээний шаардлагатай тоног төхөөрөмжийг нэмэгдүүлэх асуудлаар түрүүн бас сайд орцсон байгаа. Нийтдээ бол бид нар бас энэ хотоодны дурангийн асуудлыг нэмэгдүүлэх асуудлыг ярьж байна. Хоёрдоорт тухайн аймагта байгаа ховын ишлийн бас эмнэлгүүдтэйгээ энэ хэрвээ шаардлан энэ хотоодны дуранг хийх боломжтой байгаа бол гэрээлэн ажиллах энэ боломжийг нь бол олгоод эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжилтийн болохоор бол зохицуултыг хийж явж байгаа. За, эрт илрүүлэг өрчин сэргийлэхээр хүүхдүүдийн дунд гарсан өвчллийн ерөнхий дүр зураг гарсан байгаа. Хүүхдүүдийн дунд бол дийлэнхтэй гарч байгаа өвчлөл нь бол шүдний өвчлөл өөрөх юм бол өрчсөн дүнгээрээ 3 хүүхэд тутмын 2 нь бол шүдний цоролттой байна гэсэн ийм анхны өрчсөн дүн гарсан байгаа. За, энэ хүрээндээ бид нар одоо шүд төсөл хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг боловсруулаад ажиллаж байна. За, дээрэс нь бид нар бас нэг шаардлагатай тусламж үйлчилгээнд дээр хүний нөөцийн хувьд бол амны хүнд тэгэхээр хүний нөөцийн хувьдаа ч гэсэндээ бид нар ганцхан дангаж шүдний эмчилдэг амны хүнтэй ирүүлэх хурч нэрийг бас бэлтгэн шаардлага бэлтгэн гаргах юм шаардлагуудыг бас үүсэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол хүүхдүүдэд шүдний өвчин, за арьсны эмгэгүүд бас тэлхүү гарсан. Дээрэс нь бас сэтгцийн бас зарим тулгымцсан асуудлууд хүүхдүүдийн хувьд бол бас дийлэнх нь байна гэсэн ийм орчинд гарсан байгаа. За, Хүрлээтрийн булган тэгэ гişүү асуулт.